Harus cengkerik. Arasan. Амар. Толцоо ширээд. Энд чинь бат дэшо. Чи нэг тухай. Зурчихсан. Би чамруу барыг очичих юм шиг. Анта бараа. Хүч юм тий. Хүч something дээр хүч юм. Вэлдэд нь тий хайргийг. Mark the location. Чи чирэх том тий хайргийг үзсэн. Ээ хайрга. Хоёр дахь нь ог боллаа. Хоёр нэг шүү. Арби явлаа начаа. Индир. Цэхо. Одоо арах цагтэй. Өсөөр явах уу? Шинэ. Өөрөө нитер бодоод тах шиг шүү. Чи. Оо, нээж байна. Арах нь ноош. Зүгш шүү. Хайц шиг орно бол зүгээр. Аач хата гарэжтэй. За, амар амар. Хурдлыч ой тарахчих уу бэ? Бара очих. Тарахдахгүй шүү. Манай. Одоо бол суулсан шүү. Бара бара. Өйтс өнөөл. Айтлаас харж шүү. Айтлаас. Нэг юм хийхгүй би өгсөө байтугай. Дээр нэг нок шүү. Mark the location. Хоёр нок юм шүү дээ. Тэ. Сүм дээр бодчих ин тулсан шүү. Watch out. Сүм дээр гурав биш үү? Нок нок шүү. Гоо гоо гоо. Дурс. Дурс. Watch out! Тэгвэл тэгвэл даатахын тгүүлээд гурал явах хэрэгтэй.